Ah, dai. Ja, gut, Mann. Kannst du das jetzt na? Wir sind noch so bitter, ja, хич чадах юм байна. Маргаашийн хөгжлийн суур байхаар бодчих. Энэ шийдвэр төлөвлөгөө юм уу та гаргамаар байна л да. Би нэг зүйлтэй манай гишүүд бүгдээрээ санд нийлэх болов уу гэж бодож байна. Энэ ковид-ийг шалтгаан болгоод байна гэж би нэг авах шүүмжлэгээсээ. Тэгээд энэтэй уялдуулаад одоо ингээд бодоод үзэхэд ковид бол тэр юм ямар нэг юмыг болох байсныг тайлбарлах шалтгаан биш, үнэхээр том шалтгаан болчлаа шүү. Тэгээ бид нар энэ эхний ээлжинд энүү нэг зөв ойлголцож аваад тэгээ энтэй энээс үүдээд эдийн засаг маань ийм байдалд орчлоо гэдгийг ойлголцоод урд нь төлөвлөж ирсэн олон юмнууд маань яа харахгүй зарим нь хоош нь тавихаас өөр аргагүй боллоо гэдгийг бүгд тэ хүлээн зөвшөөрмөр байна. Тэгж байгаа чадах юмныхаа хүрээнд энэ шийдвэр юмудаа гармаар байна. Гишүүдийн маань зарим нь эхлээд эрүүл мэндээ бол бусд нь яах вэ тэр хөрөнгө оруулалт муулалтаа бүгдийн зогсоо гэдэг 48 шүүмжилсэн. Одоо яг ингээд жилийн төлөвлөгөө яригдаад тэгэхээр тийм ч юм байхгүй болсон байна, ийм ч юм байхгүй болсон, тэр их ёстой, энэ их ёстой гэдэг ингээд яриад нэг ойлголтой нэгтгэж авахгүй бол болохгүй ийм л байдалд очиход байна л да бид нар. Энийгээ л их сайн бодох хэрэгтэй. Юу хийж чадах юм бэ өнөөдөр бид нар гэдгээ тодорхой ойлголцоо. Тэр сая эчин зэрэг гүшүүн хэлчихсэн боллоо, ажлын хэсэг гарах юм байна. Тэгээ урд нь төлөвлөсөн олон зүйлүүдээ бол яа харахгүй хойшлуулах тавихаас аргагүй шүү гэдэг нэг ойлгосч байна. Тэгээ алийн эхний ээлжинд 2022 он хийхгүй гэдэг дээр нэг сайн тогтож яваад хүрээгээ гаргачаад тэгээд тэр хүрээндээ за одоо байгаа жоохон их усрээ юундаа зарцуулах үү гэдэг ярихгүй бол цаг алдаад өнөөдрийн хурл дээр ярьж байгаа юм шиг тал тартай шиг харсан юм яриад үү нөгөө өлегтөөс төлөвлөгөө болохгүй хугацаандаа шаримжихгүй юм нөхцөл байдал үүсэхнээ. Эхний ээлжинд бид нар одоо орлого яаж бодлого тооцохыг гэдэг асуудал байна л да. Одоо өнөөдөр орлого орж байгаа ганц үүсвэр мөн нүүрс систем тэгээд энэ гаргаж явах юм байна шүү. Энийг богино хугацаанд одоо солонголуулаад өөр их үүсвэрүүд гаргаад хийх боломж үнэхээр байхгүй. Тэгэхээр энэ жоохон орлого эхний ээлжинд алдахгүй байх хэрэгтэй. Хоёрдугаарт би түрүүлсэн 22-р хийх юмнууд маань дараа дараагийн юмнес суур болох хэрэгтэй. Томоохон хэдхэн зорилго тавьсан байж байгаа. Энэ дотроос миний хувьд бол жишээ нь хөдөө аж ахуйгаа хөгжүүлэх энгээрээ орлого олох энгээрээ хүмүүсийнхээ амьдралыг дээшлүүлэх асуудал бидний чадах зүйлүүдийн нэг гэж бодож байна. Энэ бусад салбараас харьцангуй бага зүйл зарцуулаад за жишээ нь хамгийн наадсах нь одоо түүхий эдийнхээ үнийг нэмээд өсгөхөд өдөөнийхний амьдрал шал өөр болоод явчихна. Орлого нэмэгдээд явчихна. Хүмүүс ажлын байртай болчих. Тэгэхээр тэр дархны үйлдвэр, газар тариалан энэ юмнуудаа бид нар ерөөсөө ойрын үед энэ хараасаа алдчих болохгүй. Энэ чугаасаа засгийн газрын тавьсан 3 4 хоног томхон зорилт. За борхоогийн дэлгэр сайхан гэж.